За сайн байцгаана уу guys. Би ингээ шинээр ингээ YouTube сувг ингээд нээсэн шүү. Та бүхэн тэгээ сайхан like sub-а дараад үзээрэй. За ёо. Юу. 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 Зүгээр. Би тэгэж дэлгэрүү харахгүй ёо. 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 Зүгээр байх ээ. Та YouTube руугүй юу? Ах нь одоо шинээр YouTube хуудас нээгээд тэгээ одоо YouTube дээрээ бичлэгээ байршуулд юм уу гээл. Тэгээ ахын дүү энэ бичлэг чи орсон байх уу? Ер нь бол орчих ах уу? Аа. Тэгээ чи хайгаад олоод үзэхгүй юу дөө? Би яаж яах юм? Та нэрээ хэлчихээч. Юу за ах нь энэ дээр бичих үү? Чи харж чадах уу? Юу яах юм? Та яаж тэгж хийгээд байгаа юм? Э, Юу яаж бичлэг хийгээд байгаа юм бэ? би яаж тэгж нөгөө нэг наа ингэж зээлдэг юмудаа хийгээд байгаа юм? Өө тэгээд юу штэ ахын дөө компьютертэй болчингуу тэгэл заа штэ ахын дөө. За за ахын ахын дөө бай бай. Вэж яах вэ? Вэж вэж вэж. За. За гэж аваад За за. би сонсоод байна. Айлхгүй гэж аваад би дэлгэц рүү харлаа. За за одоо яах нь айлахгүй тэгэж айлахгүй. За ийлээ. Нэр өнсөн. Чи Би над гэртээ нүүр мүрээ ганцаар харуулж байна ярил л да ахын дөө. Би гэртээ ганцаар байна зөө. Аа бас ганцаар байна. Өө Агаад би ингэж ярьдаг таны юм дээр амар чанга сонсогдох уу? ер нь чанга сонсогдохын үед сонсогдсон шүү дээ. Аа би шээ зүг зүгээр байж байгаа гинт чишгээд гэлчлээ тань сайн юу гэдүүлсэн юм бэ? Өө бадларсан юм ахын дөө. Тэгээд ганцаараа байсны чи мэдсэнгүү л харин айлах шиг боллоо. За би яг харлаа. За харлаа. За Йо, нэг хоёр ёо. Ёо. Тэрс явах. яасан бэ? Та нэрээ бичээч гэс. Чи нүүр мүрээ гаргахгүй юм уу? Наа чи одоо юу юм бэ? Гиц. Зөө зөө зөө. Тэгээ ах нь одоо гидстэй чи ярих юм уу? Би таны тэрийг амар баг гарч ир. Би гэж дэлгэснийхээ ингэж би ингэж дэлгэцийнхээ наалт авсан. Тэгээд номынх ингэж харагдгүй наалт одоо харагддаг болохоор таны нүүд царийг хараад байна. Би тэгтээ одоо хилцэн болохоор яг харахаа болчихлоо. Зөө зөө зөө. Ер нь ах нь ер нь хэдтэй юм шиг харагдаж байна. Насыг таатай. 17 үгүй юу? Аа гүү гүү арай түхгүй байна. 18 хүрсэн юм гэсэн. 18 ямар ч хийсэн хүртсэн л явж байна дөө. 22 За бараг л төгч юм дөө. Бараг наад чинь дөө. 23 За дахиад нэг одоо ганц нас нэмжүүл тэгэл боллоо дөө. 24 За бараг тэр хавцаа тий. Яа Чи яг 24 хэдтэй юм ахын дөө? 10-тай. Зөв зөв. Одоо тэгээ 5 дахь анги уу? Оо би ингэ сарын сүүлд хүрсэн болохоор 4 дугаар анги. Аа 4 дугаар анги юм уу? Зөв зөв. Тэгээ чи гэртээ ганцаараа тэгээд хайш юм юу айхгүй нөө? Гэртээ ганцаар бол яахгүй таны тэр юмнаас айлсан. Өө. Зөв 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 зөв. Таны болоо нэг би нэг бас нэг айлгадаг YouTube-үүдийг үзэж байгаа таны болоо нэг амар тэнс сонсогдох юм. Өө ах нь таньдаг мэддэг хүн байхгүй. Угаасаа шинээр эхэлж байгаа болохоор тэгээд YouTube-ээс тэгээд Тагс нэрээ бичиж би харилтаа нэрээ. нэрээ ингээд ахын бичсэн штэ. За энийг уншиж гэнэ одоо. Юу би тааш энэ нөхөө Митуск 7 гэнэ үү? Мөн үү? Тийм тийм наад чинь шоох юм дөө. За ёо. Зөв. Тэгээ наадхнаасаа хайгаа тэгээ бичлэгээ сайхан ороод үзэхгүй юу дөө. Зөв. За за ах нь тэгээд юу яалаа дараа ч хүн айлахаар явд юм уу дөө. Зөв чи би нэг тэн чи за skip skip. Йоо ёо яа нэг юм бэ? Писта банк дээр ингэж юмсан. Банк дээр Ямар дээр би гэж байгаа? Аа банк. Одоо хаан банк дээр энт юм уу гээл. Банк дээр имтгэж байгаа өмдөндөө баач. Ямар авир хэлчихсэн. За юу вэ ахын дөө? Үнгүй стримигийг үзтээ. Стрим хийгээл байж чинь тэгээ одоо. YouTube дээр гарна да. Юу намайг наа жоох од болдог гэдэг байгаа. За нэг од олцоод нэг өөрөө нэг сайхан нэг рекламчихгүй юу. За. Та бай. Цөө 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 цөө. Би ер нь хидтэй юм шаргаж байна. Тэгэхгүй юу. Тэгэхээр нэг 23 мөр хавцаа юм шүү. Хотлогчийн сонс. За бараг төгчээн дөө тэгээд одоо ингээд энэ лайв хийж байгаа шүү дээ. Тэгээд одоо YouTube дээр тавигдан да. Гайгүй хуу. Гайгүй юу. Тэгвэл нэг өөрийгөө нэг сайхан танилцуулаад нэг яаж болох вэ? Намайг хулганан мөр гэдэг. За Дархных яаж яхад яриа чинь жоохон сул байх юм нэг жоохон чанга ирж болох юм болов. хулганан мөр гэдэг тархных За 10 хүнстэй ааха. амьдрал идлүүлсэн байдлын гэж. Зөө зөө зөө. Нууц биш бол найз залуутай юу? Байхгүй. Байхгүй юу? Чамаа би найз залуутай болгоод өгөө. Тэг тэг. Чи заяа өөрийгөө амар гоё танилцуулаад ингээд өөрөө ийм ааштай тэгээд одоо иймэрхүү Айгу охин- айгу даруухан За тийм хүнийг нэг л айгу сэтгэлээс харилцнаа, бүх юмаа зориулнаа. Өөрийгөө зөндөө яд одоо хохироод юм байна. За тэгвэл өөрийнхөө одоо дур булаа хэсгээ хэлээч. Нүд юм уу да? Оо энэ. Яа. Харааг болохоор мэдэхгүй л байна да. Нэг харчих гад л. Оо амар штэ өрдөөл давхраа махраа зүгээр алгал юм байна зэ. Ааха. За тэгвэл юу яачихгүй да одоо юу Instagram-аа ингээд бичээд над өгөх юм уу? Тэгэл YouTube дээр баахан хүмүүс Instagram хийж хараад тэгээд чат бичих л байх л та. Чаавасаа энийг сэгсгэр юм бичих юм бол удаа хөөрх юм. Бичих өхөө ийм хөөрхөө 19-тэй тэгээд гой нүдтэй охиныг тэгээд. Залуучууд тэгэл за 19-тэй биш шүү, тоглосон шүү. Ойлгоорой манайхаа. за тэгээд Тэгээд хүн сандраад байна. зөө 50 50 аль бол сандрахгүй байгаарэ тэгээд YouTube дээр тэгэл баахан залуучууд чамайг үзэн штэ тэгээд яг энэ Instagram-аар чинь тэгэл юу яа штэ. Чат бичих хаа. Итгэж байна. Аа. Монголчуудаа. Яатраа тэр. Өөр нэг гой мо хилч мэлэх үг байхгүй юу? Өдөрөнд нь хандчаад төсөдөг ш. Цагаан сар шинэ жил мартын 8 зэргийн мэрийн дүргий. За өста болж байна. Харин тий цаг хугацаа айгүй хурдан яваад байна аа. Тийм ээ өста арай л хурдан явж байна. Царайгаа гаргамааргүй харин хэцүү. Аа уг нь бол царайгаа гаргachуулч юм бол нилээх хандлт авна да Instagram чи. Харин тий бэ ердөө айгүй л дээ нөгөө дулан дурлаа дараа нь. Бараг чи царайгаа харуулчвал хүн энд дурлаад унчдсан биш үү бараг. Тэгээд нуугаад яваад юм шүү. Айгүй хэцүү тий ердөө хэцүү. Энэ үс мөс чинь уг нь ийм биш шүү дээ ердөө айгүй гоё тийм долгион болгонтой айгүй учиргүй. Ааха. Тийм ер нь тийм байгаа шүү. За баярлаа баяртай. За за байж байгаарай түр түр байж байгаарай. Аа за яахгүй байна уу яахгүй байна. Айлгаж өөр юм болохоор юмнаас айхгүй л дээ. Ер нь бол айхгүй бэ чи ер нь амар зоригтой охин байна ер нь. Иймэрхүү зоригтой Тийм шүү дээ яг өнөө. яг иймэрхүү зоригтой охтууд чинь ер нь залуучууд амар нугасгүй байд юм да. Тийм шүү дээ яг өнөө. Ухааны хүндээ. Аа Ухааны хүндээ. зөө зөө зөө. Тийм за за. За баяртай. За. Бай. Сайн уу. Юу юм? Өө 50 Үгүй. бай. Тэгээд стрим хийгээл байж. Өө. Ер нь саяхнаас ер нь шинээр одоо стрим хийж эхэлж байгаа. Тэгээд ер нь миний стримийн гол Аккаунт юу юм? аккаунт одоо YouTube-ийн үү? Мм. За би чам руу юу бичээд явуулчих. Тэгээ юу шинээр нээж байгаа шүү. Маргааш бичлэг орохоо. Чиний бас бичлэг чинь бас орох байх та. Оо яна тийм үү. Тий. Чи царай мэрага гаргачих. Оо яах. One eternity later. Яадаг shit вэ? Оо, тэгээ банк дээр энт юм уу гээл. Gang shit вэ? За, бараа юу хийж өнгөрөөж юм да? Аа, тэгэл хоолоо шагаал, унтаал идэл ажиллаал байна да, my homie. Зөө зөө, homie. Чи юу хийж байна да? Оо, борон тэгээ шинхэн тэгээд YouTube хуудас юу, YouTube YouTube эхлүүлд юм уу гэж бодоол. Өө, хол явахгүй хөө өгшөө болвол. Зөв зөв хөө. Одоо чи тэгээд мандаа ингээд яг царайгаа гаргаад ингээ өөрийгөө нэг сайхан танилцуулаад яачвал, танилцуулаад нэмээд ингээ Instagram-аа өгнө штэ. Тэгээл чиний яг Instagram руу чинь тэгээл октоо чат бичнэ. Тэгээ follow Чамтай жамгүй бичиж байгаа хөө.